Улсын хурлын дарга ирэх мэг шүү дээ. Монгол Улсын ерөнхийлөгч 2023 оны 4-р сарын 14-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгын хороо 2023 оны 4-р сарын 19-ний өдрийн хурлаанаараа хилцлээ. Монгол Улсын үндсэн хуульд 2019 оны 11-р сарын 14-ний өдөр оруулсан нэмэлт өөрчлөлтийн хүрээнд үндсэн хуулийн 19-р зүйлийн 1-д нам үндсэн хуулийн 16-р зүйлийн 10-р заасны дагуу байгуулагдаж улсын хэмжээний бодлого дэвшүүлж ажиллана гэж, 3-т намын дотоод зохион байгуулалт ардчилсан зарчимд нийцсэн хөрөнгө орлогын их хүүсвэр зарцуулалт нь ил тод байна. Намын зохион байгуулалт үйл ажиллагааны журам, санхүүжилт, төрөөс санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөлийг хуулиар тогтооно гэж заасан. Хууль санаачлагч үндсэн хуулиар бий болгосон төрийн байгуулалт түүний тогтолцоо институтийн чадвах ардчлалын бэхжилтэд сөргөөр нөлөөлж байгаа тул улс төрийн намуудын чиг үүрэг дотоод зохион байгуулалтыг ардчилсан зарчимд нийцүүлж нийт үйл ажиллагаа, хөрөнгө санхүүжилтийн их хүүсвэр зарцуулалтыг ил тод нээлттэй болгох хэрэгцээ шаардлага үүссэн гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар Монгол Улсын үндсэн хуулийн суурь үзэл баримтлалыг үндэс болсон иргэдийн улс төрийн эрх эрх чөлөө баталгаажиж, төрийн бодлого шийдвэр гаргах явцад ард иргэдийн шууд оролцоо нэмэгдэж, нийгмийн өргөн давхаргын төлөөлөл бүхий бодлогын нам болох улс төрийн намд олгох төрийн санхүүжилтийн хувь хэмжээ зарцуулалтыг нарийн тогтоож, ил тод болгосноор намуудад өрсөлдөөний ижил нөхцөл бий болох зэрэг эерэг үр дүн гарна гэж үзжээ. Дээр хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын хурлын парламент систем цахим системд байршуулсан болно. Байнгын хорооны хурлаанаар хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн оюун чимэг улс төрийн намд хяналт тавих сонгуулийн ерөнхий хорооны эрх үүргийн талаар гендерийн эрх тэгш байдлыг хэрхэн хангах, хууль зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагын талаар Улсын хурлын гишүүн тогтох сүрэн улс төрийн намын дотоод ардчиллыг хэрхэн хөгжүүлэх, намыг үүсгэн байгуулах гишүүдийн тооны босго, намын анхан шатны байгууллагын бүтэц зохион байгуулалтыг оновчтой зохицуулсан хэсэг Улсын хурлын гишүүн Адиас сүрэн намын дэргэд бодлогын судалгааны байгууллага заавал байх шаардлагатай хэсэг, тус байгууллагын сангийн хэлбэртэй байх хэсэг түүний санхүүжилтийн талаар Улсын хурлын ээлжид сонгууд 2 удаа дараалан нэр дэвшүүлэн оролцоогүй тохиолдолд сонгуулийн төв байгуудаг намыг итгэхгүйд тооцох шийдвэр гаргах зохицуулалтын талаар Улсын хурлын гишүүн Амар Сайхан намыг итгэхгүй тооцох шийдвэрийг хэрхэн гаргах, төрөөс үзүүлэх санхүүгийн дэмжлэгийг хуулийн ямар шаардлага хангасан улс төрийн намд олгох түүний хувь хэмжээний талаар Улсын хурлын гишүүн Гамболд улсын дээд чүхэд бүртгэлтэй намыг энэ хуульд нийцүүлэн дахин бүртгэх эсэх, улсын төсвөөс намуудад олгох санхүүжилтийн хувь хэмжээ үйл ажиллагаанд хүрэлцэхүйц байхаар тооцсон эсэх, санхүүжилтийн үр дүнг хэрхэн үнэлж байгаа талаар Улсын хурлын гишүүн Батсуур улс төрийн намын болон сонгуульд гишүүний татврын хэмжээ, түүний бүрдүүлэлт, хүний нөөц, салингийн систем, улс төрийн намд бүртгэлтэй хөрөнгө, түүнээс олох орлогыг хэрхэн тооцох талаар Улсын хурлын гишүүн Мөнхөргөл улс төрийн намын дотоод ардчиллын асуудлыг хэрхэн зохицуулсан, намын хандив, сонгуулийн үед олгох санхүүжилтийн хувь хэмжээ, хуулийн хэрэгжилтийг хэрхэн хангах, хууль зөрчсөн тохиолдолд хүлээлгэх хариуцлагын зохицуулалтын талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Мөн Улсын хурлын гишүүн Сүхбаатар улс төрийн намын дотоод ардчиллыг хөгжүүлэх, хөрөнгө орлогын их хүүсвэр зарцуулалт нь нийтэд ил тод байх зохицуулалтыг хуулийн төсөлд наривчлан тусах гэд анхаарч ажиллах нь зүйтэй талаар сандаа илэрхийлсэн болно. Улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль Улсын хурлын тогтоолын төслүүдийг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн дийлэнх олонх буюу 90.9% нь үзэл баримтлалын хүрээнд хилцхийг дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ, улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн улс төрийн намын тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай, захиргааны хэрэг шүүхэд хэн шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, шилэн дансны тухай хуульд нэмэлт оруулах тухай, Монгол Улсын шүүхийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хуулийн этгээдийн улсын бүртгэлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, улсын тэмдэгтийн хурамжийн хуульд өөрчлөлт оруулах тухай, сонгуулийн төв байгуулгын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улс төрийн намын тухай хууль хүчингүй болсонд тооцох тухай хуулийн төслүүд болон улс төрийн намын тухай хууль батлагдсантай холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг хилцэх хэсэг талаарх
Төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.